шүргэсэн нүдний харц чинь уухийн сэтгэлийг ичгдэл байна. Усаар хөөрөх шанзны их шиг шиг үнхээр чамхан харху байна. Үшээ тэнэмэн над руугаа ширцэлээ хүрээд л хэрвэл айлгүй хүн байх уу. Торгон дээний тохруу хэндэ томоогүй гарн хөрвөл яанда. Сэцэг мэсхийн устлаж мусдаж яаж ямааж болгож молох бай. Тамирхан сарруу хамтдаа ширтэмэл хаанаас ирсэний мэтгэл байдгүй. Харангүй гэж хуулах хуурын цорын шиг хачин өвдөстэй харху байнда. Үшээ тэлмэн над руугаа ширтэлээ хүрээд л хэрвэл айлгүй хүн байх уу. Торгон дээний тохруу хэдэ томоо би гарн хөрвөл яа.